За сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн хичээлээр эдрэнгийн тоолгоом бүртгэл гэж юу нэг юм бэ? За эдрэнгийн тоолгоом бүртгэлийг ямар дарааллаар, ямар аргачлалаар хэрхэн явуулдаг талаар дэлгэрэн үзэх болно. За эхлээд тооллогын тухай. За тооллого гэдэг нь бүртгэгдсэн хөрөнгүүд хэдийн хэмжээтэй байгаа болон байвал зохих хэмжээндээ байгаа эсэхийг хяндаг үйл ажиллагааг тооллого гэж ерөнхийдөө нэрлэдэг байх нэ. За байгууллага тооллого хийх хэрэгцээ шаардлага юунаас үүсэн бий болдг юм бэ гэхээр за хөрөнгийн бүрэн байдлыг хянаж бодит байдлыг тогтоох. За тодорхой бус байдалтай ажилгүйлгэг илрүүлж бүртгэл тусгах мөн байгалийн аюулаас болж гарсан хохирлыг тогтоох. За параметрын зарцуулдаг тогтоох тийм ээ. Эдгээр хэрэгцээ шаардлагуудаас тооллого хийх ажил эхэлдэг байх нэ гэсэн. За тооллогын ангилал, тооллогыг ер нь юу гэж ангилдаг юм? За тооллогыг хамрах хүрээгээр нь иж бүрэн болон хэсэгчилсэн гэж хоёр ангилдаг. За мэдээж иж бүрэн гэдэг бол бүх хөрөнгүүдийг хамруулан үйл ажиллагаа, тооллого хийх үйл ажиллагаа хэлж байна. За хэсэгчилсэн гэхэр хөрөнгийн зөвхөн нэг хэсэг юм уу, нэг төрөл юм уу, тийм ээ? Хэсэгчилж явуулахыг нэрлэдэг байх нэ. За тооллогыг хэлбэрийнх нь өгд. Цаг хугацааны гинтийн сонгосон шалгалтын хэсэгчилсэн гэж ангилдаг байна. За одоо эдгээр тооллогуудын маань хэлбэрүүдийг нэг бүрчлэн багш нь тайлбарлая. За цаг хугацааны тооллого гэдэг нь санхүүгийн тайлан гарах буюу санхүүгийн үйлрэл, жилийн хэвлэл, төгсгөлтэй холбоотойгоор хийгдэж ба тооллого хэлдэг нэгэн тоо хагас жилийн болоод жилийнхээ тооллогыг цаг хугацааны тооллого гэж ангилдаг байна нэ. За ер нь бол хагас жил болоод жилийнхээ тооллогыг бол байгууллага бүр хийж байвал зөвхөнтэй байдаг аа. За гинтийн тооллого. Тэгэхээр мэдээж урьдчилан тооцоолоогүй хөрөнгийн бүрэн бүтэн байдлыг үе үе шалгаж дутагдлыг баг дээрэн засах зорилгоор зарлаж бэлтгүүлэх тооллогыг гинтийн тооллого гэж хэлнэ. За энэ нь нэгдэр үзэгч нэр хариуцлага гэдэг ийшлүүлж хөрөнгийн хэлдэг гаж ашиглал үргэлээс урьдчилан сэргийлэхэд тодорхой нөлөөтэй байдаг байх нэ. За гинтийн тооллогыг сонгосон болон хэсэгчилсэн хэлбэрээр явуулж болдог. За сонгосон тооллого тухайн 1 2 төрлийн хөрөнгийг байгууллагын хэмжээгээр тооллого үйл ажиллагааг нэрлэдэг байхад за одоо жишээд үүдийг багш нь сургууль байж болно тийм ээ сургууль байж болно за сургуулиас гэвэл сандал ширээг нь тийм ээ зөвхөн сандал ширээ хоёрыг сонгоод за манай байгууллагад нийт хэдэн ширээ байна хэдэн нэр төрлийн ширээ байна хэдэн тээ тийм ээ загвартай ширээ байна ингээд сонгоод нэг нэр төрлөөр нь тооллого хийж болох нэ гэсэн үг шалгалтын тооллого гэж бас байна хэлбэрийнх нь за тооллого нь зөв юм үгүй эсвэл хямдаг хямлтын тооллогыг шалгалтын тооллого гэж нэрлэдэг. За энэ тооллогыг техник болон санамсаргүй алдааг илрүүлэх, за хөрөнгийн хэмжээг санаа тань дадлах, татраас зайлсхийх, хөрөнгө солигдох гихмит алдаа зохисгүй дутагдлыг илрүүлэх ачаалбагдaltaй байдаг. Шалгалтын тооллого маань. За тэгэхээр тооллого хийгдсэний дараагаар дахин шалгалтын тооллого хийж болох нэ гэсэн үг. За хэсэгчлэн тооллого тухайн байгууллагын нэг тасаг цээх тийм ээ нэгжид хөрөнгийн ашиглалт хамгаалалт ямар байгааг богино хугацаанд шалгах үүднээс хэсэгчл тоолно гэсэн үг. За сургуулиар байх юм бол зөвхөн галт гоонд гэж тоолжулж яах вэ? Эсвэл захаргуудаар нь хуваагаад багийн захаргаа зөвхөн тоолно гэж болж байна. Эсвэл зөвхөн кабинет гэж тоолжулж байна. За хэсэгчл тоолохыг хэлдэг байна. За одоо тоолоход бэлтгэдэг старал. Мэдээж байгууллагын эдрэнгийн тооллого гэдэг нь бас маш чухал үйл ажиллагаа байгаа. За тэгэхээр ямар дистраллаар нэрвтэй тоолгондоо бэлтгэх юм бэ гэхээр. За аж ахуй нэгжүүд хуулийн этгээд хүмүүстэй тооцоо нийлж өр авлагын үйлдэгдлийг баталгаалж үзсэн байдаг аа. За энэ ажиллагааг хийгээгүйгээс авч өгсөн параметрал мөнгөний тухайн байгууллагад очиогүй байх. За хиний хинд ямар унаа өсгөөр тийм ээ хизээ ямар бараа бүтээгдэхүүн явуулсан баримт бичсэн тухай зэрэг учиршилтгаан гардаг байх нэ гэсэн. За үнийг үртгэлгүйгээс ачиулсан бараа материал тийм ээ замдаа өргөдөг шамшигдах за хөөцөлдөх баримт
өргүү болох ийм эрсдэлтэй байдаг учраас тухайн байгууллагуудтайгаа хамтарч ажилладаг байгууллагуудтайгаа тооцоо нийлсэн акт үйлдэх хэрэгтэй байдаг байна. За тооцоо нийлсэн акт тооцоо бодсон акт гэсэн хоёр акт байдаг. За тооцоо нийлсэн актыг бол тооллого явуулахаас өмнө харилцагч байгууллагуудтайгаа өөр авлага ямар байна? Хорондоо тооцоо шахнаа гэсэн үг. А харин тооцоо бодсон акт гэдэг бол тооллого дууссны дараа нэгтлэн бодогч тухайн байгууллагын хөрөнгө, аялал дансан дээр ямар ямар хөрөнгө байгаа юм, дутуу, илүү дутуу ямар зүйл байгаа юм тийм ээ энэ талаар тооцоо боддог байна гэсэн үг. За тэгэхээр тооцоо бодсон актыг үл энэ хичээлийн төгсөл хэсгээр үзнэ. За тооллого явуулахад тавигдах шаардлага ямар шаардлаганд байгаа тооллого юу гэм бэ гэхлээр бүх тоолж байгаа хөрөнгийг нэг бүрчлэн дээр үзэж тооллох хэрэгтэй байдаг. За эд хариуцагчийг заавал бие байлцуулан тооллох шаардлагатай. За тооллогын гэрмс маань бүрэн бүрэлдэхүүнээр тооллого хийдэг байх нь за тооллогыг тогтоосон хугацааны дотор үнэн зөв хийж гүйцэтгэх хэрэгтэй. За тооллогоор илэрсэн зөрчлүүдэд зохион харга хэмжээ авах шаардлагатай байдаг байх нэ. За тооллого хийх үйл ажиллагаа маань дээр шаардлагуудын дагуу хийгддэг байх нэ. За одоо тооллогоонд бэлтгэлээ одоо тооллох үйл ажиллагаа явуулаа тийм ээ байгууллагын эд хөрөнгийн үдийн тоол. За тэгэхээр тооллого явуулах үйл ажиллагаа нь нэг бүрчлэн гараар барьж тоолно. За зориултаар нь ялгаж бүртгэн баглаа бодлын тодорхой тоо тодорхойгүй байх юм бол задалж тоолно. Хураалттай бараа бүтээгдэхүүнийг мөн буулгаж тоолно. За шаардлагатай тохиолдолд тунам төхөөрөмжийг ажилуул шалгаж үзэж болно. За эд хариуцагч тооллогын комисс тус бүрдээ бүртгэл хөтлөж явдаг. За тэгээд тооллогынхоо цуваг үлдэн. За цуваа гэдэг нь юу гэдэг вэ? Үгээр нэг төрлийн ижил хэмжээний хөрөнгийг тооллоходоо игний буюу хайрцаг дарааллаар нь цуваа үүсгэв. За мөн сургууль дээр жишээ авъя. Дотор байрыг тооллоо. Дотор байранд 20 тасаг, 30 тасаг байна тийм ээ. За тэнд тасаг бүрт нэг ижил орнууд байна, хувьсны шүгэ, зөвлөлдөл байна. За тэгвэл энэ дэр бас цуваа үсгээд нэгдүгээр тасагт хүнжилтэн шүг, хоёрдугаар тасагт хүнжилтэн шүг гэдэг юм. За ингэж цуваа үлдэж тоолдог байна гэсэн үг. За мөн ангиудын ширээ сандлууд байдаг. Ангид 20-30 мөн анги байдаг сургуульд. За тэгэхээр тэр 20-30 анги дотор мөн ширээ сандлууд байдаг учраас мөн цуваа үлдэж тоолох нь сөрөмжтэй. За мөн тооллогыг хамрагдах бараа материал, эд хөрөнгө, бэлэн мөнгө, үнэт цаас зэрэг бичлэг үзэж тооллох шаардлагатай. За тооллого явуулахдаа мэдээж шаардлагатай бол метржийн хэмжүүр, хэмжих хэрэгсэл багажийг ашиглаж болно. За түүнээс гадна мөн тооллогын үйл явцыг фото зургаар дүрсжүүлж болно. За ер нь тооллогын эцэст бол тооллогын тайлан гаргаж өгдөг учраас тооллого явуулж явах хугацаанд баримт материалаа сайн бүрдүүлж авч явах нь зохимжтой байдаг. За тооллого явуулахдаа бараа, эд хөрөнгөнд гарсан хөдөлгөөн, өөрчлөлтийг нэгтлэн бодох юм. Дэлгэрэнгүй бүртгэл, тусгсан байдал, техник, технологийн баримтчгийг бүрдүүлсэн байдал, бараа материалын нэр төрлийн бүртгэл, тайлангаар гарсан үлдэгдлийн бүртгэлтэй тулгын шалгаж, бүртгэл тусгагдаагүй бараа материал, эд хөрөнгө, бэлэн мөнгө, үнэт зүйл илрүүлэн тоолж үйл ажиллагаа явуулдаг байна гэсэн үг. За хэрвээ тухайн байгууллагад бүртгэлд нь ороогүй бараа материал үнцүүл тийм ээ үнцөөрөнг байх юм бол тооллогын үйл ажиллагаагаар илрүүлээд мөн нөхөн орлого авуулж бүртгэл төлүүлнэ гэсэн үг байх нэ. За бараа материалын дөрөнгийн нэр, зэрэг дугаар, хэмжээ, стандарт бүртгэлийн баримтаас нарийнчлан тодорхой тооллогын бүртгэл тусгана. За тооллогын бүртгэл гээд маягт байгаа тооллогын бүртгэл дээр эмгэцэгстэй засваргүй гараар уламжтдаг. За тэгээд мөн тооллогын комисс маань гар үсэг сурч баталгаажуулдаг байгаа. За тооллого эхэлсэн дууссан хугацаа. Түүний явцад тооллогын явцад гарсан маргаан, зөрчил, түүний шийдвэрлсэн тухай тэмдэглэл үлдэж тооллого оролцогчтой гар үсэг сурч баталгаажуулдаг. За тэгэхээр тооллогын комисс маань мэдээж нэгт нэм бай, нэг бүрчлэн тэмдэглэл хөтөлж тоолно. Түүнээс гадна бас гарсан маргаан зөрчил ямар асуудал байна түүнийг бүртгэл тусгаж гар үсэг зурж баталгаажуулдаг байх нэ. За тооллогын явцыг удирдах тооллогын бүртгэл тэмдэглэлийн хууль ёсны бүрдлийг хангах үүргийг тооллого явуулах ажлын хэсэг маань хүлээдэг байх нэ.
За тэгэхээр маш хариуцлагатай ажиллах нь тооллогын явцад бүх тооллогын бүртгэл тооцоо тийм ээ тэг бүх ажлыг тооллогын ажлын хэсэг маань хүлээдэг буюу заавал тооллогын үйл ажиллагаа тогтоосон хугацаанд үнэн зөв хийж гүйцэтгэх хэрэгтэй гэдэг байна шүү дээ. За тооллогод хамрагдсан бараа, эд төрөм, төг хэд материал бэлтгэн нийлүүлсэн буюу хадгалсан хугацааг тооллого явуулсан ажлын хэсэг судалж дүгнэлт хийнэ. За тооллогын бүртгэл үлдэх. За ингээд байгууллагынхаа бүх хөрөнгийг нэр үе төрөцөгчтэйгээ хамт ингээд тоолчлоо тийм ээ цуваа үсгээд бүртгэл хөтлөөд одоо тэгвэл тооллогын бүртгэл хэрхэн үлддэг юм бэ? За тоолсон хөрөнгө материалаа дансны ангиллаар агуулгын бүртгэл болон параметр материалын дэлгэрэнгүй бүртгэл бичигдсэн дистраллын дагуу тооллогын маягтанд бичдэг байх нэ. За бүртгэлд тооллогын комисс бүгд гар үсэг зурж баталгаажуулна. За бүртгэлийг хоёр өвүүлдэж норог цувааны хамт ий тарвцчих тушаадаг. За тооллого явуулах ажлын хэсэг маань тооллогын үр дүнгийн талаар тайлан бас бичиж өгдөг. За тэгэхээр тооллогын бүртгэл сангийн сайдын 2017 оны 12 сарын 5-ны 347 тав тушаалаар батлагдсан загвар байгаа. За тэр загвар маань өмнөх жил дээр иржсэн зөвхөн тоо хэмжээ ордог болсон. За тэгэхээр нэр төрөл тоо хэмжээгээ дансны ангиллын дагуу за дистраллын дагуу хуулж бичдэг байна. За тэгэхээр дансны ангиллын дагуу гэхэр юу гэсэн үг вэ гэхээр тоногт хөрөмжийн дансны хөрөнгүүдийг тоногт хөрөмжийн дагуу бичгэн. Аа тэгэхгүй тоногт хөрөмж тавилга гэсэн хоёр дансны хөрөнгийг хооронд нь холиод нэг тавилгын ширээ сандлагчэд нэг тоногт хөрөмжийн суурин компьютер өөр юудын тийм ээ тоногт хөрөмж ингээд холж өччих болохгүй. Дансны ангил тус бүрээр нь замун дансны доторх хөрөнгүүдийг дистраллын дагуу ингэж холж өчдөг байх нэ. За тэгээ тооллогын бүртгэлийг үл гараар хуулж өчээд комисс маань бүгд гар үсэг зураад ий тариуцагчтай хүлээлгэж өгдөг. За мөн нервийн сургалт учраас нервар ажил хийдэг болоод нервар ажиллах гэж хүмүүс миний хичээлийг үзэж байгаах. Тиймээс за тооллогын комиссаас хүлээж авсан тооллогын бүртгэлээ та тайлангийнхаа ард бол наадгүй тооллогын бүртгэл маань тусдаа эдрэнгийн тооллогын бүртгэл гэсэн нэртэй. За тэгээд тооллогын комиссийн ажлын тайлантай, за тэгээд тооллогын бүртгэлтэй, за шаардлагатай гэвэл дотоод зургуутай ингээд тусад нь явагддаг параметрын тайлантай, үнцөөрнгийн тайлантай хамт явагддаг байгаа. За тооллогын дүн гарах. За энэ дэр тооллогын бүртгэлийн маягт харагдж байна. За нэр төрөл, тоо хэмжээ, чанар тийм ээ. Таныг тооллого хийхэд тоол тухайн тоног төхөөрөмж, параметрлын маань чанар ямар байсан тийм ээ. За энэ төрлөөр тусгаж өгөх нь. За тооллогын бүртгэлийг хийж дуусмагч тооллогын үр дүн гарнаа. За үүнд тоологдсон эд төрөнгийг англиар за эд тариуцагчийн нэрээр товчлуулж гаргах. Мөн ашиглалтанд тэнцэхгүй болсон хөрөнгийг шийдвэрлэх, за тооллого явуулсан тухай акт бичиж бичих ажиллагаанаас бүрддэг байх нэ тооллогын үр дүн маань. За параметрэл 8 маягтар товчоог гаргана. За параметрэл 8 маягт гэдэг бол эд төрөнгийн тооллогын бүртгэл юм зөвхөн өгүүлсэн байна. За энэ бүртгэлээр тооллогын товчоог гаргах нь товчоог хичнээн хуудас бүртгэлээр хийсэн болохыг бичнэ. За товчооны тоо, засваргүй, цэвэр нэмбэ бичигдсэн байх шаардлагатай байдаг байна нэ гэсэн. За тоолгор тийм ээ одоо ингээд тооллого явуулчлаа. Тооллогынхоо баримтыг үлдчихлээ. Одоо тэгвэл тооллогын үйл ажиллагаанаас шийдэгдүүл зөвхөн үндсэн асуудал байдаг. Ямар асуудлыг шийдгээд ер нь энэ тооллогыг хийгээд байгаа тийм ээ. За байнга хөрөнгийг байгаа хөрөнгийг бодит тоо хэмжээг үнэн зөвөр тоолж үр дүн зөв илэрхийлсэн байх шаардлагатай байдаг. За ашиглалтын хугацаанд дуусч цаашид ашиглахгүй хөрөнгийг тодорхойлж данснаас хасах санал боловсруулдаг. За ер нь тооллогын комисс маань бол байгууллагын удирдлага санал өгөх эрхтэй байдаг. За тиймээс ашиглахгүй байгаа хөрөнгийн хэмжээг дотооддоо болон гадны байгууллагад хүмүүсийн хувьд судалж хөрөнгө чөлөөлөх үйл ажиллагаа явуулдаг байх нь за эвдэрч имдсэн хөрөнгийг тодорхойлж ашиглалтанд оруулах санал оруулах нь за хөрөнгийн хадгалт хамгаалтын нөхцөлийг сайжруулах заавар саналаа боловсруулж байгууллагын удирдлагад хүргүүлдэг байна гэсэн үг.
За ашиглалтын тэнцвэр улс өрнөг шийдвэрлэх тийм ээ. За ашиглалтын тэнцвэр ашиглалтын хугацаа дууссан байж болно. Эсвэл ашиглалтын хугацаа дуусааг өрнө эвдэрч имгэрсэн засвар авахгүй тийм ээ. За тооллогын явцад цаашид эдлэгэнд тэнцвэр болсон хөрөнгийг цуглуулан тусгайд нь бүртгэл үлдэнэ. Гэхдээ эдгэр хөрөнгийг бол бэлэг хөрөнгөдөө тоолж тооллогын бүртгэлдээ оруулан тоолох хэрэгтэй. За яагдвал нөгөө манай байгууллагын хөрөнгөдөө бүртгэлтэй учраас аагтлж устгаж хасаагүй учраас байгаа хөрөнгөндөө тусгаж бүртгэдэг байх нэ. За данснаас хасах хөрөнгийн тухай тооллогын комиссийн саналыг байгууллагын дарга удирдах зөвлөлийн өрөөнд хэлэлцэн шийдвэрлэдэг. За ялангуяа үндэс өрөнг тооцооноос хасахад байгууллагын хувьд төлөөлөл удирдах зөвлөлийн шийдвэр, за төсөвт байгуулга байх юм бол дээжлэлийн байгууллагын зөвшөөрөл тэмдэг данснаас хасах үйл ажиллагаа явагддаг үндэс өрөнгөн дээр. За тэгэхээр үндэс өрөнгийн бүртгэл гэсэн хичээл дээр маш дэлгэрэнгүй үзсэн байгаа. За акт данснаас хасах хөрөнгөний жигсаалтыг нарийн тогтоож шийдвэрлэн хувь хүний ажиллагааны ашиглалтын буруугаас болж эвдэрсэн чанар байдлаа алдсан хадгалах хугацаа дууссан зэрэг хөрөнгийг төлөөлөх арга хэмжээ авдаг. Мэдээж хин нэгэн хувь хүний буруугаас болж тухайн хөрөнгө эвдэрч хэмтсэн бол байгууллагын хохирлыг дарагдуулах шаардлагатай байдаг байна. За актлах хөрөнгийг шууд устгах, бусад байгууллага хүмүүс түүхийд болгон өгөх, худалдан борлуулах гэх мэтээр тодорхой санал гаргаж худалдан борлуулах хөрөнгөнд үнэлгээ тогтоовол зохимжтой байдаг. За харин шууд устгахаар шийдвэр гарсан бол тухайн хөрөнгийг байгууллага удирдлагын төмсөн ажлын хэсэгтэй хамт бүртгэл хөтлүүлдэд бүгдийн устгаад эвдлээд шатаагаад тийм ээ. Ингээд тухайн хөрөнгийг устгах хэрэгтэй болдог. А тэгэхгүй тухайн хөрөнгийг дараа нэг сэлбэрийн хэрэглээгээ дагуулхад үлдээх юм уу тийм ээ. Тиймэрхүү тохиолдолд тухайн хөрөнгийг устгахгүй үлдээвэс тухайн хөрөнгө маань адил нэр төрлийн ажиллагаа хэвийн тийм ээ хөрөнгөтэй солигдоод байгууллагад байсан нөгөө хэвийн ажиллагаатай явж исэн хөрөнгө маань байгууллагаас гараад аагтлсан ажиллагаагүй болсон эвдэрч имгэрсэн хөрөнгө маань байгууллагад үлдэх. За иймэрхүү сөрөг тал үүсэн бий болдог байна гэсэн. Тэгэхээр хэрвээ устгахаар шийдвэр гарсан бол тухайн хөрөнгийг байгууллагынхаа удирдлагын томилсон ажлын хэсэгтэйгээ хамт холбогдох баримтаа үлдээд заавал устгах шаардлагатай байдаг. За мөн комиссийн санал болон дээд чатны байгууллагаас зөвшөөрөл ирмэгц актлагдсан хөрөнгөнд зарлагын баримт бичиж дансанд гүйлгэхийн тайланд оруулах бөгөөд тэдгээр хөрөнгийн комиссийн бүрэлдэхүүнээр нэг бүрчлэн шалгаж дуусгал болгоно. За актлж устгах хөрөнгийг тусгай зэг төвлөрүүлж нэг тасалгаанд хадгалж тогтоосон үнэлгээний дагуу борлуулахыг нь борлуулж устгахыг нь комисс бүрэн шийдвэрлэх шаардлагатай байдаг. Тэгвэх нэ гэсэн үг. За ер нь за ашиглалтын тэнцвэр байсан хөрөнгийг мэдээж актлсан хөрөнгийг шалгаж нэг мөр дуусгавар болох горьхоос төрөл багшихны гэсэн хөрөнгө солигдож чанар сайтай ижил нэр төрлийн хөрөнгө маань байгууллагаас тийм ээ хасагдаад нөгөө актлсан ажиллагаагүй болсон хөрөнгө маань байгууллагад үлдэх сөрөг талтай байдаг бах нэ сөрөг даавар бий болдог байх нь. Тэгэхээр тухайн хөрөнгийг заавал актлах шаардлага актл гэсэн шийдвэр гарсан л бол актлах хэрэгтэй гэдэг. За тооллогын комиссийн тооллогын үр дүнгийн талаар тайлбар акт бичиж хөрөнгийн үлдэгдлийг нэр, төрөл, үнийн дүнгээр нь баталгаажуулна. За тооллогын бүртгэл маань бол зөвхөн нэр, төрөл, тоо хэмжээ авдаг. Тэгвэл тооллогын комисс маань тайлбар акт үлдэнэ. За түүн дээрээ тетэн тод дансанд тэдэн ширхэг, тэдэн төгрөгний тийм ээ хөрөнгө байна гэд. За тэгэхээр актн дээр үлдэх нь. За актнд юу юу оруулах юм бэ гэхээр тооллогын эхэлсэн ба дуусан хугацааг тусгаж өгөх нь, за тооллогонд илтгэсэн байдал, тооллогын явцад учирсан бэрхшээл, за тооллогын комиссийн маань ажиллагаа, за хөрөнгийн чанар байдлын тухай ерөнхий дүр төрх ямар байсан, за нэр бидэр эзэгч үүргээ гүйцэтгэж байгаа байдлын талаар. За мөн
бэлэн бүтээгдэхүүн, барааны үлдэгдэл, нөөц борлуулагдаагүй байгаа. Шалтгаан нь тийм юунаас болж манай байгууллага дээр хэмжээний бэлэн бүтээгдэхүүн болоод барааны нөөц үсэдэг энэ талаар бас судалдаг байх нь за байгууллагад огт ашиглагдахгүй байгаа юм гэдэг талаар. Тооллогынхоо тайлбар актанда тусгаж өгдөг байх нэ гэсэн үг. За тэгээд хэрвээ тухайн байгууллага маань хөрөнгө агтлсан байх юм бол мөн тайланда тедэн ширхэг тим нэл төлийн тедэн төхний хөрөнгө агтллаа гэд зураг тийм ээ хавсаргаад оруулж болно гэсэн үг. За мөн актанд үнцэн өрнгийн ашиглалтын байдал зэргийг тодорхойлж за ашид авбал зөвхөн арга хэмжээний талаар санал төлөвлөж удирдах дэд байгууллагад санал оруулах хэрэгтэй гэдэг аа. За тэгэхээр энэ талаар ямар санал оруулах юм актанда тусах нь за хөрөнгийн үлдэгдлийг батлах гүшүүд бүтцтэйгэр тоолгын комисс маань ажлынхаа тайланд гаргадаг байна гэсэн үг. За тооцоо бодох ажиллагаа. Түрүүн багш нь ярьсан тооцоо нийлэх, тооцоо бодох гэсэн хоёр ажиллагаа байдаг. За тооцоо нийлэх нь бол тооллогоноос өмнө явагддаг, а тооцоо бодох нь бол тооллогын дараагаар явагддаг байх нь. За тэгэхээр эцсийн эц тооллогын үйл ажиллагааны үр дүн тооцоо бодох ажиллагаагаар илэрдэг. За ямар нэгэн хэлбэрээр тооллого явуулсан л бол тооцоог заавал бодож шаардлагатай. За дансанд байгаа хөрөнгө тус бүр үлдэгдлийг тоологдсон үлдэгдэлтэй тулгаж илүү дотоод зөрүүг илэрхийлэн шийдвэрлэх үйл ажиллагааг тооцоо бодох үйл ажиллагааг нь тооцоо бодох үйл ажиллагааг тухайн байгууллага нэгтлэн бодогч хариуц ажилтдаг аа нэгтлэн бодогч маань боддог. За зарим тохиолдолд тоолго хийгдээл үүдэг ерөөсө тооцоо бодогдохгүй тохиолдол байдаг. Тухайн байгууллагын нэгтлэн маань ажиллаа сайн мэдхгүй байна уу? Ямар нэгэн байдлаар тооцоо бодогдохгүй яваад байх тохиолдол бас байдаг. Тэгэхээр тооллого хийгдсэн л бол заавал тооцоо бодогдчих ёстой байх нэ гэсэн үг. За, эд хөрөнгийн тооцоог бодохын тулд дараах бэлтгэл ажлуудыг хийнэ. За, тэгэхээр үнд тооллого эхэлсэн хөтлөх орлого зарлагын гүйлгээний баримтын бүртгэл тэдгээр нь бараа материалын дэлгэрэнгүй бүртгэлийн тооцоонд бүрэн хөтлөгдсөн байдлыг шалгаж үзэх нь за байгууллага хүмүүстэй холбогдож баримттай баримтгүй авлага өглөх байгаа хэсэг талаар ийм хариуцч асуулан баталгаа авах нэ нэгтлэн бодогч маань. За мөн тооллогын бүртгэл хүлээ авч тухайн тооллогын бүртгэл маань хэмжээх дэс дараал тийм ээ. За тэгээ цэвэр нэм бай. Тэгээ тооллогын бүртгэлийн комисс маань бүгд гарын үсгээ зурсан хэсэг. За тооллогын мөн тооллогын комисс маань ажлын тайлангаа авсаргаж юу тийм ээ. Бүх зүйлийг шалгалдаг байх нэ. За хөрөнгийн тооллогод бүрэн хамрагдсан хэсгийг шалгах. За тооллогын бүртгэл бичигдсэн хөрөнгийн үнэлэх нэгж нэг бүрийн үнэн данстайгаа тохирч байгаа хэсэг талаар шалгах нь за тооллогын бүртгэлд алдаа байгаа хэсгийг шалгаж үзэх нь. За нэг бүрийн үн тоо хоёрын байрыг сольж үтсэн тохиолдол гарч болох нь. За тооллогын бүртгэл бол өмнө нь нэг бүрийн үн тоо хэмжээ нийт үн зордог байсан. За харин 2017 оны 347 тоо тушаалаар бол зөвхөн нэг бүрийн тоол тухайн хөрөнгийн маань нэр төрөл тэгээд тоо хэмжээ зордог болсон байгаа тийм ээ. За тоолгын актанд бичигдсэн зүйлсээс тооцоо бодох ажиллагаанд анхаарах ямар асуудал байгаа нь тийм ээ. Тоолгын комисс маань нөгөө тухайн байгууллагын бүх хөрөнгийг тооцсон юм чинь ямар алдаа дутагдал байна? Аль дансны аль хөрөнгө нь байхгүй байна? Тэргээ тэдгээр гарсан зөрчлүүдээ тийм ээ. Тоолгохон ажлын тайланда тусгаад өгсөн байгаа учраас нэгтлэн бодогч маань тухайн тайланд тооцоо бодохдоо шаардлагатай зүйл байна уу нэгтлж үзнэ гэсэн үг. За албан байгууллага хүмүүстэй тооцоо нийлэх явцад илэрсэн зөрүүнүүдийг данс бүртгэлд нь бүрэн тусгасан хэсэг талаар мөн судалж үздэг байх нэ. За тооцоо бодох хөрөнгөнд дараах байдлаар зөрж болох нэ. За ингээд нэгтлэн бодогч тооцоо бодно. За гэтэл тооцоо бодох хөрөнгүүд маань үн тоогоороо зөрж болох нь. За зөвхөн тоогоор зөрөх нь. За энэ юу гэсэн үг ихэр үнэн адил боловч тоон илүү юм уу дутуу тийм ээ тухайн байгууллагын маань ширээ сандал тийм ээ ширээ сандал байлаа гэхэд ширээ сандал нь дутах ч юм эсвэл бүртгэлээс илүү гарах ийм зөрүү гарч ирж болж гээ. За зөвхөн үнээрээ зөрж болж байна. Яг тоон хэмжээнд таарат байгаа юм
бүртгэлийн үнээс зөрөх. За. Чанарын зөрөө гарч болчихно. Дээд ангийн бүтээгдэхүүн илүүдэх буюу дутах, бусад ангийн бүтээгдэхүүн дутах буюу илүүдэх. За, ямар нэгэн үнэтэй тоногдох өрөмж дутаад, харин арай өөр үнэтэй тавилгын төгсөл илүүдээд ч гэдэг юм уу, тийм ээ. Ингээд чанарын зөрөө гарч ирж болдог тооцоо бодох үед. За, тооцоо бодох ажиллагааг хөрөнгийн нэр төрлөөр, хөрөнгийн үнийн дүнгаар гэж хоёр янзаар ангилж тооцоо бодогддог байх нь. За, нервийн тооцоог бол нэр төрлөөр бодогддог. За, худалдагчийн тооцоог бол үнийн дүнгаар бодогддог. За, яг худалдагчийн тооцоог үнийн дүнгаар бодогдож байгаа гэхээр худалдагч маань бол дандаа бэлэн бүтээгдэхүүн юм уу? Хариуцж яадаг. За, бэлэн бүтээгдэхүүн бол бас түргэн өрөв хөрөнгөд ордог учраас худалдагчийн тооцоог бол мөн дүнгаар тооцож үздэг байх нэ. За, тэгэхээр энэ нервийн тооцоог нэр төрлөөр нь тооцоо боддог учраас 17 оны маягт маань бас зөвхөн нэр төрөл тоо хэмжээ гэсэн гэж өөрчлөгдөж ирсэн байна. За, тооцооны зөрүүг шийдвэрлэх. За, нэгтлэн маань тооцоо бодчихлоо, тийм ээ. За, манай байгууллагаас ийм ийм хөрөнгө илүүдлээ. За, дутсан байх юм бол энэ данс дээр ийм хэдэн дөрвний хөрөнгө дутлаа гэдэг ингээд нэгтлэн бодчих маань тооцоо бодоод гаргаад ирлээ. Хазаа тооцооны зөрүүг хэрхэн шийдвэрлэх юм бэ, тийм ээ. За, тооцооны зөрүүг шийдвэрлэхийн тулд түүний учирсан шалтгаан шалтгааныг судлан тогтоох шаардлагатай байдаг. За, үүнд хөрөнгийн үнэлгээний явцад анхан шатны болон нэгтлэн бодох бүртгэл техник буюу санамсаргүй алдаа гарсан байх. За, энэ нэг бүрийн үн тоог зөрүүлж бичсэн, байрыг сольж тавьсан, за, тооны оронг буруу тасалсан, эрийг буруу бичсэн, за, иймэрхүү алдаа буруу гарч буруу бичигдсэн байх тохиолдол байдаг байх нь. За, зарлагын баримтанд хөрөнгийн үнийг буруу бичсэн алдаа гардаг байх нь. Үн тооллого хийхдээ үнийг буруу бичсэн эсвэл чанарыг буруу тогтоосон алдаа бас гарч болох нь. За, хөрөнгийг алдаж өргөдүүлсэн эсвэл ашигласан, за, мөн хэмжих хэрэгслийг ашиглахгүйгээр багцаалдаж тоолсон, тийм ээ, мөн үг жавлцсан, за, ийм тохиолдолд бас зөрүү гарч болох нэ. За, хөрөнгийн илүүдэл дутагдлыг хааж тооцоход баримтлах зарчим. За, хөрөнгийн илүүдэл дутагдлыг бас хооронд нь хааж болно. Манай байгууллага ийм хөрөнгө илүү гараад, ийм хөрөнгө дутаад, тийм ээ. За, тэгвэл ямар тохиолдолд илүү дутуу хоёрын хооронд нь хааж тооцох юм бэ? За, хөрөнгүүдийн нэр төрөл ижил байх. За, тэгэхээр адилхан ширээ сандал, тийм ээ. Нэг ширээ сандлаас нь илүү гараад, өөр ширээ сандлаас нь дутаад, энэ хоёр нэр нь адилхан үнэн ондоо гэж болно шүү дээ, тийм ээ. За, их үнэтэй хөрөнгө дутагдаж, бага үнэтэй хөрөнгө илүүдсэн бол үнийн зөрүүг төлбөр болгон болох эсрэг байвал тооцоонд хэрэгсэхгүй байж болно. За, тэгэхээр манай дээр их үнэтэй хөрөнгө дутчихлаа, бага үнэтэй хөрөнгө илүүдчихлээ. За, энэ хоёрын зөрүүгээр сая төгрөгийн хөрөнгө илүүдээд, за, сая төгрөгийн хөрөнгө дутаад 100 сая төгрөгийн хөрөнгө илүүдчихлээ, тийм ээ. Сая төгрөгийн тоног төгрөмж дутаад 100 сая төгрөгийн тавилга төгсөл юм уу, тийм ээ. Адилхан нэр төрөлтэй үйл ажиллагаа. За, тэгвэл энэ хоёрын зөрүүгээр 900 сая төгрөгийн дутагдлыг хөн төлүүлэх юм. Харин эсэргээрээ сая төгрөгийн тоног төгрөмж илүүдээд 100 сая төгрөгийн адилхан нэр төрөлтэй, тийм ээ, адилхан нэртэй тоног төгрөмж дутцсан байх юм бол хэрэгсгүй орхих гэсэн үг. Тэгэхээр нөө байгууллагад ашигтай. Харин дутаад ирэх юм бол байгууллага төвхөлтэй учраас шинэ нэгэн буруутай гэдэг нь хүн төлөөлөх байгууллагыг хохирлгүй болгох шаардлагатай байдаг юм нэ. За, нэг эд хариуцгийн хөрөнгийн дутагдлыг нөгөө эд хариуцгийн илүүдлэр хааж болдгүй. За, яагдгүй мэдээж тус тусдаа ажил өргөхтэй хүмүүс учраас, за, мөн өөр өөр нэрийн хөрөнгүүд илүүддэг хооронд нь хааж болдог. За, тэгэхээр нөгөө тавилгын төвшөл тоног төхөрөмж хоёрыг хооронд нь хааж болохгүй дансаараа, тийм ээ. Бас өөр өөр нэрийн хөрөнгүүд адилхан нэртэй хоёр ширээ байх юм бол хооронд нь хааж болж гээ. Гэтэл ширээг суурин компьютертэй юм уу, ширээг хувцсны шүгээтэй юм уу, тийм ээ, ингэж хааж болохгүй байна гэсэн үг байна. За, ингээд энэ удаагийн
Эдрэнгийн тоолгын бүртгэлийг хэрхэн яаж ямар дарааллаар ямар аргачлалаар явуулдаг тухай хичээл маань үгээр өндөрлж байна. За танд хичээл маань ойлгомжтой байсан гэж найдаж байна. За түр үертэй дараагийн хичээлээр эргүүлцгээе.